бүсгүй хүний хөлд шүргсэн цэцгэс хүртэл баярладаг гэдэг. ертөнцийн бүхий л эмзэг нандин хайр дүүрэн бүхнийг бүсгүй хүнээр төлөөлүүлдэг болохоор хайрлах, инэрх, хамтдаа хөгжих, өсөх дэвшгээс эхлүүлээд өөрчлөх, шинжлэх бүхий л үйлсэд бүсгүйчүүд манлайлан оролцож байна. Тиймдээч тэд эрх ашгаараа эвлэлдэн нэгдэж, эмэгтэйчүүдийн эрх ашгийг хамгаалах, эрүүл мэнд, сурч боловсрох, хөдөлмөрлөх нөхцөлийг бүрдүүлэх, нийгмийн хөгжил дэвшилт хувь нэмэр болж түүнийг зохион байгуулах зорилготойгоор эмэгтэйчүүдийн холбоо байгуулагдан эвлэлдэн нэгдээд 90 гаруй жилийг ардаа үджээ. Дархан-Уул аймгийн эмэгтэйчүүд нутаг нутгаас цуглан сууршиж, эвийн хүч, эрчимт хөдөлмөр, энгүй их оюун ухаанаар эмэгтэйчүүдийн холбоогоо бүтээн босгосноос хойш 55 жил хэдийн өнгөрсөн байна. Өөрөөр хэлбэл Дархан хот байгуулагдсны 1 жилийн ой тохиох тэрмүчид буюу 1962 оны 10 дугаар сарын 21-ний өдөр Дархан хотын эмэгтэйчүүдийн анх дугаар баг хурал хуралдаж, хотын намын хорооны дэргэд орон тооны бос эмэгтэйчүүдийн зөвлөлийг байгуулж байсан түүхтэй юм а. Өнөөдөр аймгийн эмэгтэйчүүдийн холбоо нь Дархан сумын 16 баг болоод Хонгор, Орхон, Шарын гол сумдад анхан шатны зөвлөлтөй бөгөөд гишүүн байгууллага болох Дархан дулааны сүлжээ төрийн өмчит хувьцаат компани, Дархан дулааны цахилгаан станц, Дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ хувьцаат компани, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, Дархан өргөө политехникийн коллеж, Дархан-Уул аймгийн нэгдсэн эмнэлэг, Хөдөө аж ахуйн их сургуулийн Дархан дахь салбар сургууль, шинжлэх ухаан технологийн их сургуулийн Дархан дахь салбар, төрийн болоод хувийн байгууллагуудын эмэгтэйчүүдийн зөвлөлтөй хүрээгээ тэлж хамтран ажилладаг томоохон байгууллага болон өсөж төвчжээ. Эрдэм боловсрол, эрч хүч, эвнэгдлийн хүчээр хамтын хөгжлийг бий болгох томоохон ураг дэвшүүлэн ажиллаж байгаа тус байгууллагын тухайд эмэгтэйчүүдийн орлогыг нэмэгдүүлэх, тэдний ажил үйлсийг сурталчлан таниулах, шилдэг тэргүүний бүсгүйчүүдийн баялаг туршлагыг олонний хүртэл болгох, их үрсийн хайр илбэрэл аж тусыг ойлгуулж мэдрүүлснээр бусдыг хайрлах үзлийг түгээх, гэр бүлийг хөгжүүлэх, бэхжүүлэх, эрүүл амьдрах аргад суралцуулах, гар урлалыг хөгжүүлэх зэрэг олон чиглэлд анхааран ажиллаж байна. Түүхт 55 жил эмэгтэйчүүдийн ордон байгуулагдсны 30 жилийн ойн баяраа 2017 оны 7 дугаар сарын 21-ээс 23-ны өдрүүдэд тэмдэглэн өнгөрүүллээ. Мөн үеэр Монголын эмэгтэйчүүдийн холбооноос жил бүр зохион байгуулдаг зуны сургалт тойрон аяллыг 20 дахь жилдээ Дархан хотноо амжилттай зохион байгуулсан бөгөөд тойрон аялалд Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Эрдэнэ чимэг тэргүүтээ 18 аймаг, хот, дүүргийн 300 гаруй эмэгтэйчүүдийн төлөөллүүд оролцсон юм а. За эхчүүд эмэгтэйчүүд бид орхигдох шахсан орон нутгийн хүүхдийн туслан совилын газарт орлого санхүүжилт хийж хог шилэндээ дарагдсан уул усаа цэвэрлэж эх орныхоо онгон дагшин уул ус авдагтаа эх орон үр хүүхдээ даатхан залбирч эх орныхоо их түүх унган байглаараа бахархаж энэхүү аяллыг зохион байгуулдаг юм а. За энэ бол охид бүсгүйчүүд төдийгүй ирээдүйн хойж үеийнхэндээ үндэсний бахархлыг сэргээх, эх орноороо бахархах, унган дагшин байглаа хамгаалж хадгалах ийм сайхан зорилготой ажил болж эхэлсэн юм а. За нийтдээ бид 2300 гаруй хүмүүс нийтдээ 35,000 шахам километр газар аялж, за энэ хугацаанд Монгол улсын 17 аймаг, 88 сумын нутгаар дайрч 70 гаруй байгалийн үзэсгэлэнтэй болон түүхийн дурсгалт газруудаар явж үзэж сонирхож, тэгээд 31 сэдвээр харилцсан мэдээлэл солилцож туршлага солилцсон байна. За ер нь бол Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлөөс тухайн үедээ нийгэмд тулгамдж байгаа асуудал, олон улс төв бүсийн хэмжээнд яригдж байгаа асуудлаар шинэ мэдээллийг олж сурч түүнийгээ орон нутгийн бүсгүйчүүдэд хүргэж дамжуулдаг ийм уламжлалтай юм. За тэгээд энэ хугацаанд Монголын эмэгтэйчүүдийн ууган байгууллагыг хүндэтгэн хүлээн авч
нутаг орноо танилцуулж, эдээ будаагаараа одоо дайлсан орон нутгийн удирдлага, иргэдийн хурал, засаг даргын одоо тамгын газар, за бас одоо эмэгтэйчүүдийн иргэний нийгмийн байгууллагын одоо удирдлага хамт олонд Монголын эмэгтэйчүүдийн холбооны өмнөөс одоо талархаж явдгаа энэ ялдамд дамжуулъя. Бидний одоо энэ эхэлсэн ажил цаашдаа улам өргөжиж, хойч үеийн охид бүсгүйчүүд, өр хүүхдүүд маань эх орныхаа ингээр эзэн хിവэрээ зорчиж, их түүх, их байгалаараа одоо бахархаж энэ одоо улам өргөжүүлж яваасай гэж одоо эхчүүд бид хүсдэг юм аа. Манай аймгийн эмэгтэйчүүдийн холбоо нь өөрийн гэсэн эмэгтэйчүүдийн ордонтойгоороо бусад аймаг хотоос давуу талтай байлээ. Тус ордныг 1987 оны 4-р сарын 15-ны өдрийн хөдөлмөрийн хамт олонны бүтээлч санаачлагыг дэмжих тухай Дархан хотын номын хорооны товчооны 88 дугаар тогтоолыг үндэслэн Дархны барилгачид, зөвлөлтийн барилгын мэргэжилтнүүд, барилгын техникум, үйлдвэр аж ахуйн байгууллагууд Монголын эмэгтэйчүүдийн холбооны хандив тусламжаар барьж байгуулсан бөгөөд эдүгээ 30 жилийн ойтойгоо залгаж байгаа юм а. Аймгийн эмэгтэйчүүдийн холбоо нь 55 жилийн түүхэн ойгоо өгтөн эмэгтэйчүүдийн ордны дотор гадна засварын ажлыг өөрсдийн нөөц боломж бололцоо хувь хүн албан байгууллагуудын тусламж дэмжлэгээр хийсэн бөгөөд ордны урд талбайд сүүдрөвч бүхий цэцэрлэгт хүрээлэн байгуулсан байна. 2017 оны 9-р сарын 30-нд гишүүн байгууллагуудынхаа уялдаа холбоог сайжруулах, чөлөө цагийн зөв боловсон өнгөрүүлэх зорилгоор волейболын аврах шалгаруулах Дархны бүсгүйчүүд 2017 тэмцээнийг зохион байгууллаа. Тэмцээний аваргаар Дархан дулааны цахилгаан станц, төрийн өмчит хувьцаат компани, Цингэл оюун эмэгтэйчүүдийн зөвлөлийн даргатай баг тэргүүлж, шилжин явах цом, мөнгөн шагналаар 2-р байранд ганц цэг эмэгтэйчүүдийн зөвлөлийн даргатай Дархан дулааны сүлжээ төрийн өмчит хувьцаат компани, эмэгтэйчүүд, харин 3-р байранд оюун эрдэнэ зөвлөлийн даргатай нэгдсэн эмнэлгийн баг, хөгжөөнд дэмжигчдийн шагналыг Орхон сумын 9-р цэцэрлэгийн баг, шилдэг довтлогчоор 12-р цэцэрлэгийн багийн тоглогч Туул нар тус шалгарсан юм а. Дархан-Уул аймгийн эмэгтэйчүүдийн холбооноос зохион байгуулж байгаа энэ гар бөмбөгийн тэмцээний үйл ажиллагаанд манай 12-р цэцэрлэг бол баг тамирчин бүрэн бүрэлдэхүүнээр оролцож байна. За энэ гар бөмбөгийн волейболын спорт бол ерөнхийдөө бол нас харгалздаг. Ерөнхийдөө ийм олныг массыг хамарсан ийм спорт учраас бол хүн болгон энэ спортоор бас хичээлээсэй гэж уриалж байна. Хоёрдугаарт бол Дархан-Уул аймгийн эмэгтэйчүүдийн холбооны одоо гишүүн болсондоо бол манай цэцэрлэгээс маш их баяртай байгаа. Цаашдаа бол хувийн хувьсгалын хүүгээр бүх үйл ажиллагаанд бол хамтарч үйл ажиллагааг бол цаашдаа дэмжиж ажиллах нь зүйтэй болоо гэж бодож байгаа. За өнөөдөр Дархан-Уул аймгийн эмэгтэйчүүдийн холбоо байгуулсан 55 жилээ, эмэгтэйчүүдийн ордон байгуулагдсан 30 жилээ болж байна. Тэгээ энэ одоо ойнуудаа угтаж манай аймгийн хэмжээнд гишүүн байгууллагууд, мөн дэмжигч байгууллагуудын хүрээнд бүсгүйчүүд 2017 гэсэн волейболын тэмцээн зохион байгуулж байна. Өмнө нь бол энэ волейболын аймгийн аврах шалгуур волейболын тэмцээн 94-өөс 2004 он хүртэл зохион байгуулагдж байгаа завсарласан. Одоо энэ 2017 оноос эхлээд бид энэ одоо аймгийн аврах шалгуур волейболын тэмцээнийг үргэлжлүүлээд ер нь одоо бүсийн хэмжээнд, бага олимп болох хэмжээнд зохион байгуулахаар бид өнөөдөр одоо ингэж уриалж байна. Дархан-Уул аймгийн эмэгтэйчүүдийн холбоо үүсч хөгжсөний түүхт 55 жилийн ойг тохиолдуулан Хайр дүүрэн гараа энийг өрнүүлж, зорилтод бүлгийн 55 эмэгтэйд тусламж үзүүлэхээр болсон бөгөөд халамжийн байгууллагаас байнга тусламж аваад байдаггүй, өрх толгойлсон ажил хөдөлмөр эрхлэгчийн хүсэлтэж боломжоор хязгаарлагдмал, өвчтэй боловч санхүүгийн боломжгүй улмаас эмчлүүлж чаддаггүй, амьдралд нь хэн нэгнээс багахан чадхаа дэм өгвөл урагшлах хүсэл тэмүүлэлтэй эмэгтэйчүүдийг хамруулах зорилготой хэмээн онцолсон юм а. Хайр дүүрэн гар хүмүүлгийн аяны хүрээнд аймгийн нийтийн аж ахуй үйлчилгээний газарт байцаагчаар ажиллаж байгаа Эренцэнгийн Цэндмаад аймгийн эмэгтэйчүүдийн холбооноос өргөө цагаан гэрийг бэлэглэж сэтгэлийн дэм хайрлсан юм. Би бол 17 дугаар багт ер нь 2001 оноос эхлээл амьдарсан. Би 6 хүүхэдтэй нөхөр маань өнгөрч хатуу хүүхдийг заавч зүдэрч зовх үлээ зовж жаргах үлээ заргаж явсан. Би бол бас
маш их хэцүү хүн болоод зовлон даад жаргал даадаг гэж үнэн юм байна. Хатуу хөлтөө амьдралыг өдөө хүртэл сандарч яваа. Аймгийн эмэгтэйчүүдийн холбоонд баяр талхснаа ийм сайхан 5 хамтаа өргөө гэрвсэн. Туйлаас их баярлж баярлаа гэдэг үг багтал гэж бодчихвээ. Мөн үеэр хайр дүүрэн гар аяны шилжин явах цомыг Дархан-Уул компани хүлээн авсан бөгөөд тус байгууллага нь өөрийн компани өргө толгойлсон их болон эцэгт сэтгэлийн хандив гардууллаа. Түүнчлэн Luck Life их Монгол компани хамт олон тус аянд нэгдэж 3 сая төгрөгийн эмэгтэйчүүдийн бүтээгдэхүүн хандуулсан бол Дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ хувьцаат компаниас 10 өрхийн цахилгааны утас монтажийг шинжилж өгөхөөр болсон гэд эмэгтэйчүүдийн холбооны эхлүүлсэн аян хүмүүнлэгийн зорилтод төсөл болон хүрээгээд хэлсэн юм а. оны 7 дугаар сард Дархан-Уул аймгийн хоримтлын бүлгүүдийн холбооноос эмэгтэйчүүдийнхээ төлөө хайр дүүрэн гараа сунгаж Дархан сумын 1-р багийн иргэн Эрдэнэ туяад амьдрах байр сууцыг нь барьж өгөх ажлыг аяны хүрээнд эхлүүлсэн нь бүсгүйчүүдийн гар бүхнийг бүтээж чаддгийг харуулсан явдал байлаа. Бурхантын бүтээлч бүсгүйчүүд хоршоо, хоримтлын бүлгийн холбоо, чулуутынхан, дэгжих урлан, дэвжих булаг, цахируул, зам бүлгүүд болон иргэн Эрдэнэ туяагийн ах дүү Хамаатан садан аймгийн иргэдийн хурлын төлөөлөг Чимэд орч нарын халуун сэтгэлийн дэмжлэгээр хайр дүүрэн гараар байшин сүндэрлэж эхэллээ. Эрдэнэ туяагчийн орон байрны асуудлууд бол маш хүн амьдрах боломжгүй одоо сүүлийн 7-8 жил байр хөслөж гэр түрээсэлж ингэж амьдарч байсан. Тэгээд багийн ард иргэд нь Эрдэнэ туяагчийн нэрийг бол өөрснөө гаргасан. Тэгээд тэр аянд Эрдэнэ туяагч өөрөө хуримтлын бүлэгт хамрагддаг учраас бид нар бас тэр санааг дэмжиж одоо ингэж хамтарч ажилласан юм аа. Дархан-Уул аймгийн эмэгтэйчүүдийн холбооноос санаачлан зохион байгуулж байгаа хайр дүүрэн гар сэдвүүт ажиллагаанд анхан шатны зөвлөлөөс 1-р баг дээр энэ айлд ирж тусалж байна. Эмэгтэйчүүд бид нар чөлөө цагаа бол зөв боловсон үргэлжлэхээс гадна биеийн биендээ очиж тусалж өгөх, биеийн биенийхээ бол ажлыг маш их дэмжиж ажилладаг. Бусдын төлөө хийсэн үйлс бүхэн үнцэнтэй бөгөөд хэн нэгний амьдралд хайр дүүрэн гараа сунган дэм хайрлсан олон жишээг энд дурдж болно. Дархан-Уул аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газар, хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар хамтран Дархан сумын иргэн Отгон цэцэг Довчин сүрэн нарт өргөө цагаан гэр өмчлөлийн тэг 17 га газартай нь цогцоор нь шийдэж өгсөн бол стандартчил хэмжилзэн хэлтэс аймгийн нэгдсэн эмнэлэг Дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ хувьцаат компани ус сувг ургамал газар тариалан эрдэм шинжилгээний хүрээлэн Альфа констракшны дэргэдэх бамбууш цэцэрлэг солонго цэцэрлэг хүмүүлгийн ухааны их сургууль Дархан-Уул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч их чулуун Чимэд орж гээд олон хүмүүс хамт олон дундаасаа зорилтод бүлгийн өргө толгойлсон бүсгүйчүүдийг сонгон дэмжлэг тусалцааг үзүүлж аяны үйл ажиллагаанд нэгдсэн юм. Намайг Отгон цэцэг гэдэг. Би ийм сайхан гэртээ басанд маш их талархаж байна. Тэгээд 2 хүүхэдтэйгээ амьдардаг байсан юм аа. 2 хүүхэдтэйгээ энэ тэргээр футбол болон орцоор их амьдарч явдаг байсан юм аа. Тэгээд энэ эмэгтэйчүүдийн холбооны хүмүүст маш их баярлж байна. За энэ хандивын хүрээнд бид Дархан-Уул аймгийн стандарт хэмжил зүйн хилцэн хамт олон энэ 2 хөгшний одоо хашааг шинчлэн сэргээн засварлах, байшин савыг одоо мөн сэргээн засварлах, за мөн шаардлагатай тоног төхөөрөмж, тавилга эд хэрэгсэл авч одоо туслах. За тэгээ ер нь одоо амьдралд нь юу хэрэгтэй вэ? Тэр болгонд бид одоо өөрсдийн чадал, хандивынхаа хэмжээнд одоо гар сонгон туслахын ажил өрнөж байгаа юм. За ер нь стандарт хэмжил зүүн салбарынхан гэдэг бол ер нь ахмадуудаа хүндэтгдэг. Ер нь бидний энэ өнөөдрийн үйл ажиллагаа явуулж байгаа энэ суур баазыг хэн босгосон юм? Энийг одоо бидний энэ өнөөдрийн энэ үйл ажиллагаа стандарт хэмжил зүйн салбар Монгол улсын хэмжээнд энэ их нэр хүндтэй, энэ их том үйл ажиллагаа болж айл болж ингэж явж байгааг одоо энэ ахмадууд л үүсгэн байгуулж одоо босгосон байдаг. Тэгэхээр энэ үйлсийг бид одоо цааш нэр төртөө залгамжилж ажил үйлсийг авч явахын зэрэгцээ ахмадуудаа харах, эдэндээ туслах, халамжлах одоо ийм ажил бол одоо бас байнга хийгдэж байдаг. За энэний нэг л үлгэр жишээ болж явж байгаамаа. За дарханчуудаа
Дархан-Улсын эмэгтэйчүүдийн холбооны 55 жилийн он баярын мэндийг хүргэе. Тэгэхээр Дархан-Улсын эмэгтэйчүүдийн холбооноос Дархан-Уул аймагт амьдарч байгаа зорилт төлгийн эмэгтэйчүүд, өргө толгоолсон эмэгтэйчүүд, ээжүүд, зорилт төлгийн гишүүдэд зориулсан хайр дүүрэн гар аяныг энэ 2017 оны жилийн хугацаанд зохион байгуулж байна. За манай хөдөлмөр хамт үйлчлэхний газраас энэхүү аяны үйл ажиллагаанд хамтран оролцож Дархан сумын 5 дугаар аягийн иргэн утган цэцэг, за Дархан сумын 6 дугаар аягийн иргэн довцон сүрэн нартай бол одоо бид нараас өргөө цэцгийн гэр олох ажлыг зохион байгууллаа. За мөн энэ аяныхаа хүрээнд Дархан-Уул аймгийн газрын харилцаа барилга хотын байгуулалтын газрынтай хамтарч за эдгээр иргэдийнхаа газрын асуудлыг бол одоо 0.7 газрын асуудлыг бол хамтран шийдвэрлэх энэ ажлыг бол зохион байгуулж ажиллаж байна. Тэгэхээр нийгмийн эмзэг үйлгийн иргэдэд за тэр дунд нөгөө зорилт төлгийн иргэдэд тусламж дэмжлэг үзүүлэх ажил бол ганц хөдөлмөр хамт зөвлөсхний газрын буюу төрийн байгууллагын ажлын үйлчлэгээ биш юм л да. Энэ бол нийт олон байгууллага ард иргэдийн хамтын хүчээр бий болох ажил. За энэ ажилд бол манай аймгийн эмэгтэйчүүдийн холбоо өөрсдийнхөө санаачлаараа бол маш идэвхтэй сайн ажиллаж олон одоо өргө толгоолсон эмэгтэйчүүдэд за мөн одоо зорилт төлгийн иргэдэд бол тусалж дэмжиж байгаад бол бид туйлын их баяртай бахархалтай байдаг. За ингээд энэ аянаа үргэлжлүүлж олон ээжүүд, олон эмэгтэйчүүд, олон өргө толгоолсон эхчүүдийг одоо орон гэртэй болох, ажил хөдөлмөртэй болох, нийгмийн сайн сайхан амьдарт оролцоход бол манай эмэгтэйчүүдийн холбооны энэ жишгээр одоо төрийн болон төрийн бус байгууллагууд ийм одоо чиглэлээр хамтарч ажилласаа гэдгийг бол та бүхнээс хүсэх байна. Ингээд энэ ажлыг хамтран зохион байгуулсан аймгийн эмэгтэйчүүдийн холбооны дарга тэргүүлэгчид, удирдах зөвлөлийн гишүүдэд хөдөлмөр хамт зөвлөсгөний газрын хамт олноос одоо талархаж байгаагаа төвшүүлж байна. Та бүхэнд баярлалаа. За энэ жил тохиож байгаа Дархан-Уул аймгийн эмэгтэйчүүдийн холбооны үүсгэн байгуулагдсны 55 жилийн ойд зориулаад манай холбооны зүгээс хайр дүүрэн гар нэртэй аяныг зохион байгууллаа. За өнгөрсөн 7 сарын хугацаанд Дархан-Уул аймгийн эмэгтэйчүүдийн холбооны анхан шатны зөвлөлийнхэн удирдах зөвлөлийн гишүүд за мөн хамтран ажилладаг байгууллагын нийтдээ өргөх толгойсон за ажил хөдөлмөр эрхэлдэггүй нийт 64 эмэгтэйд одоо тусламж дэмжлэг үзүүлээд байна. За энэ аяны хүрээнд олон хувь хүн байгууллага бидний энэ аяныг дэмжиж хамтран ажиллаж оролцлоо. Чин сэтгэлээсээ дэм тус үзүүлэн оролцсон энэ бүх хүмүүстээ за хамтран ажилласан байгууллагууд за хувь хүмүүстээ бас энэ ташрамд баярлалаа гэдэг үгийг хэлхэн зүйтэй хаа. За Дархан-Уул аймгийн эмэгтэйчүүдийн холбооны ойн хүрээнд зохион байгуулсан энэ аяныг бас зөвхөн ой гэдгээр одоо зохион байгуулад өндөрлөчих биш. Бид цаашд одоо багахан ч гэсэн дэм тусламж хэрэгтэй байгаа эмэгтэйчүүдтэй тусалж дэмжихийн тулд бас энэ аяныг үргэлжлүүлэн бас зохион байгуулах болно гэдгийг энэ ташрамд хэлээ. Ингээд аяныг зохион байгуулахад хамтран ажиллаж оролцсон хувь хүмүүс, байгууллага хамт олондоо баярлалаа гэдгийг дахин хэлье. Ийхүү Дархан-Уул аймгийн эмэгтэйчүүдийн холбооноос санаачлан эхлүүлсэн хайр дүүрэн гар зорилттой төслийн үйл ажиллагаанд Дархан хотын 30 гаруй аж ахуйн нэгж байгууллагууд 70 гаруй хувь хүмүүс нэгдэн хайр дүүрэн гараараа халуун сэтгэлээ түгээлээ. Бие биеэ хайрлах хайр нь дан ганц хэлсэн үгээр бус хийж бүтээсэн үйлдэлээр илэрдэгэ гэдгийг хагас жилийн туршид үргэлжилж байгаа хайр дүүрэн гар аян харуулж чадлаа. Бусдын төлөө чин сэтгэлээ гарган нэгдэж болгож бүтээхээр амьдралынхаа төлөө тэмцэж яваа бүсгүйчүүдэд дэмжсэн эрхэм дарханчууд болон хайр дүүрэн гараа харамгүй сунган дэмжиж тусалсан бүх байгууллага хувь хүмүүст чин сэтгэлийн талархал илэрхийлье. Твдсэн цагт бүсгүйчүүддээ твэр дүүрэн хайр түгээсэн та бүхний амьдрал аз жаргалаар дүүрэн байж ажил үйлс нь амжилт бүтээлээр бэлхэж байхын ёроолыг дэвшүүлье.